би нэг хоёр санал энэ тухай асуух гэж байна. Нэгдүгээр эрэгтэй байна уу эмэгтэй байна уу аль нэг хүүсийн 40% байлгана гэдэг би дэмжиж байгаа. Эмэгтэйчүүдийн парламентод орж ирэх үе таалгыг боломжийг бид нээх асуудал бол энэ сонгуулийн хуулийн маш чухал асуудал шүү. За зарим нь бол одоо энэ одоо эмэгтэйчүүдэд таалагдах гэж ярьж байгаа нэтнэр гэж юм их Монгол ухар мөчид юм ярих дуртай л да. Би ч одоо юу ярьдгийг мэддэг болсон. Ирэх баригчтай социал демократ үзэлтэй та нар. Социал демократ намын гол төлөөлөгч Германы Фредерих Эберт анх энэ саналыг Германы парламентын сонгуулийн хуулинд оруулж ирсэн. Миний одоо энэ улс төрийн нүдийг анх нээсэн хүн бол Анке Мартине гэж 17 жил Бундестаг суусан хүн байдаг. Бурхан болцсон. Тэр хүнээс би асууж ялла. Гэхдээ та яагаад ингэж энэ улс төр дэм итгэвтэй байж чадваа гэж. Би Эбертийн буйнаар би ингэж суусан гэж. Тэгэ Эберт гэдэг хүн яасан бэ гэсэн эмгтээчүүдэд маш давуу ихээр сонгуульд ялах тийм боломжийг хуйланд оруулж гисэн юм а. Гүн чин тэгш байдал гэж байдаг шүү дээ. Яагаад юм хит давуу байдлыг олгож байгаа юм бэ гэсэн. Эрчүүд мянган мянган жил эмгтээчүүдийн эрхийг зөрчсөн юм а. Бид нэг ийм хэмжээний компенсац хийх хэмжээнд юм а гэж надад ярьж ирсэн. Тэгвэл санаагаа илэрхийлэх үүднээсээ энэ жишээг ярьлаа шүү. Тэгэхээр нэгдүгээр 40% гэдэг дээр би дэмжиж байгаа. Энэ гасагдаж орж ирэх магадлал өндөртэй. Манай эрчүүд бие биендээ хайртай учраас 30 жил бид эрчүүд доминант хийсэн улс төрөөр явлаа. Эмэгтэй хүн тал засах гэж байгаа даа биш. Эмэгтэйчүүдийн зовлон зүдгүүр бэрхшээл энэ чуулганд шийдвэрт оролцоосоо гэж би хүсэж байгаа. Наа араби нэг эдийн засгийг шүүмжилж ирсэн нэг эдийн засгч хэлсэн шүү. Араб эмэгтэйчүүдийнхээ оролцоог шийдвэрте оруулдаг учраас нэг талбартай шууш гээ гэдэг шиг өнөөдөр энийг 40% оруулна хэрвээ 30 болвол та нар ямар үндслэл шалтгаан байгаа вэ? Ажлын хэсгээс асууж байна. Ямар үндслээр 40-ийг одоо мяалж байгаа вэ? А мяалахгүй бол сайн байна. Хоёрдугаар асуулт. За одоо аврагуд бие биендээ нэг аманд нь хайж өгдөг хөөхтүүд шиг тэгээд тэгээ дохирол эмгтээчүүдийнхээ бие биендээ нэг аманд нь хайж өгдөг энэ тэнийг байдлыг монголчууд бид уншдаг аа. Яг тэр сөүлчлүүд тэр 40 байноу 50% байноу яг Германы тэр эрдэмтэн надад бас тэгж ярьж байсан. Тэр 5-6 эрчүүд хоорондоо алдсаа дээрээ гарцсан байхад тэр доороос эмгтээ хүнийг авчирч 3-т нь тавьд юмаа гэж нэг ярьж байсан. Тэгэхээр энэ сөүлчлэх тэр листэндээ ядаж сөүлчлэх тэр боломж хасагдаагүй бидтэй гасгаж байгаа бол ямар үндэсэл байгаа вэ? Энэ хуулийг би дөнгөж сая хэдхэн минутын өмнө хэдхэн цагийн өмнө авлаа шүү. Миний асуултанд хариулах бах тэгээд эрчүүдийнхээ би муу хэлсэнгүй маш олон давуу талтай. Фантастай, мөрөөдөмтгий, зоригтой давуу талууд би. Эмэгтэй хүмүүст прагматик, төсвөртэй, хатуужилттай олон давуу талууд байгаа. Энэ бүхэн шийдвэрт хамтдаа оролцоосоо гэдэг утгаараа би энэ саяны санаа гаргаж ярьж байгаа юм аа. Ингээд төлөөллийн ардчилтай Монгол орон үндээсээ төлөөлөлтөй байх ийм боломжийг энэ хуйланд оруулсан байх саяны хоёр миний санал хасагдахгүй байна гэж би итгэж байна. Хасагч байгаа бол ямар үндэсэл байгаа вэ? Хуулийн үндэслийг над хэлж өгөөрэй. За ажлын хэсэг тогтсон дөрөг асуулт. За одоо мөрдөж байгаа сонгуулийн хуулиар 20% байгаа. 20%. Үндсэндээ 15 одоо нэг хүйсийн төлөөлөл хамгийн баг нэр дэвшиж байгаа. 20% одоогийн байгаа хуулиар. За хууль санаачлагч 30% хоёр хууль санаачлагч нэг нь 30% нэг нь 40% гэж оруулж ирсэн. За энх улс нарын гишүүд 30% оруулж ирсэн. За өнөөдөр бол Монгол улсын хэмжээнд энэ эдийн засаг, улс төр, нөхцөл байдлыг харгалзаж үзээд за энэ эмгтээчүүдийн одоо эмгтээчүүдийн гээл чинь нэг тэгж ярьсан учраас энэ эмгтээчүүдийн квотын асуудал бол зөвхөн юу гэдэг энэ
хоёр том намд зориулсан ийм зүйл биш. Монгол улс дүүд ажиллагаа явуулж байгаа 36 намд тэгш боломж олох хэвээр. Тийм учраас бол одоо 30% гэдэг бол 38 одоо эмэгтэй нэр дэвших боломж гарч байгаа. Би хэлж өмнө нь 15 эмэгтэй нэр дэвших боломж байсан бол одоо доотс нь 38 эмэгтэй, дээдл нь 126 эмэгтэй нэр дэвших боломж олгож байгаа. За хоёр дахь юм бол манай нам социал-демократ намын хувьд эмэгтэйчүүдийн парламентод орж ирэх боломжийг нээж нэрсийн жагсаалтаар нэр дэвшигчдийг нэг нэг гэдэг хэлбэрээр жагсаалтанд бичнэ гэж ийм одоо хуулийн төслийг оруулж ирсэн. За энэ бол нөгөө таны төрүүний хилдэг нөгөө эмэгтэйчүүд асар том боломж олгож байгаа. Одоо өнөөдөр шуудхан хэлэхэд 24 эмэгтэй шууд парламентыг гүшүүн болон доотлоо. Ягаад тээ энэ явж байгаа тохиолдолд 24 эмэгтэй шууд орж ирж байгаа. Жишээ авахд юу гэдэг вэ? Монгол Ардын нам листээс 16 суудлыг авах байвал 8 эмэгтэй 8 эрэгтэй л орж ирнэ. Ардчилсан нам 14 суудлыг авбал 7-7 л орж ирнэ. Хүн нам 10-ыг авах юм бол 5-5 л орж ирэх байхгүй юу? Ингээ өөрөө шууд автоматар 20-24 эмэгтэй ороод ирчихэж байгаа юм. Тэгээ энэ бол асар том боломж байхгүй юу? Асар том дэвшил. Магадгүй таны хэлж байгаа энэ бол асар том дэвшил байхгүй юу? Ийм өндөр дэвшилтэй байгаа үед бол 30% бол хангалттай байгаа маа. 40% болохоор цаана нь үлдэж 40% болохоор 53 эмэгтэй нэр дэвших болж байгаа маа. 29 эмэгтэй тойрогт явах болж байгаа маа. 29 эмэгтэй. Энэ бүх байдлуудыг ингээ хараад ахаар бол өнөөдрийн нөхцөлд бол Монголд бол 30% байхд бол холцооны юм аа гэж бодож байгаа. Дэлхийн нийтийн дундч 40 орчим хувьтай байгаа юм. Нэр дэвшилт нь. Аа, парламент дотор бол 26% байгаа. 26% байгаа. Тийм учраас бид нар нэг хоцрогдоол нэг үсгийг нэг давмгаалаад байгаа юм бол харьцсангүй нэлээ сайжирж байгаа гэж ингэж бодож байгаа юм аа. За сайн хүүгийн Гамбатар гүшүүн тодруулаа. Э Фредерих Эбертийн сангийн оюун гэрэл өгстэй их ойрхон ажиллаж байсан, олон жил ажилласан. Тэгээд яг итгэл үнэмшил өөрийнхөө ойлгож сурж мэдсэн зүйлээ танартай хуваалцаж байгаа шүү. Тэгэхээр ямар ч байсан тэр сөүлчлэх гэдэг тэр зүйл